Сайн байцгаана уу? Манай дараагийн дугаар ороход бэлэн болсон байна. Энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ бас л нэгэн маш харамсалтай яригийн тухай ярьж өгөхөөр бэлдсэн байгаа. За ингээд шууд бичлэгээ эхэлцгээе. Reagan Talks нь 1995 оны 3 дугаар сарын 13-нд Kentucky мужийн Edgewood хотод Toby болон Lisa нарын охин болон мэндэлсэн. Toby, Lisa хоёр 2003 онд хоёр охиныхоо хамтаар гэр бүлээрээ Ohio муж руу нүүн тэндээ сууршин амьдрах болсон байдаг. Эргэн тойрных нь хүмүүс Reagan-ы талаар дүрслэхдээ маш хөдөлмөрч, ухаалаг, эрч хүчээр дүүрэн, спортод дуртай, үзэсгэлэнтэй эмэгтэй хэмээн дүрслэн ярьсан байдаг. За Reagan Anthony Wade ахлах сургуулийг төгсөөд дараа нь Ohio State University дэлсэн орж сэтгэл зүйч болохоор суралцаж эхэлсэн. Энэхүү сургуульд элсэж орох нь Reagan-ы бүр багаасаа мөрөөдөж мөрөөдөл нь байсан гэж хэлж болно. Toby, Lisa хоёрын ярьж байгаагаар охин нь Ohio State University дэлсэн орохын тулд бүх хүч хөдөлмөрөө дайжлан суралцсанаас гадна ахлах ангиа төгсөхдөө бүр хүндэт сурагчдын нэгээр шалгарч исэн. Уг нь Reagan-ыг ахлах сургуулаа төгссөний дараа Toby-гийн гэр бүлийнхэн Ohio мужаас Florida муж руу нүүсэн бэлээ. Гэхдээ Reagan сургуулаасаа болоод буцаад ганцаараа Ohio мужийн Grove хот руу нүүсэн байдаг. За 2016 онд буюу Reagan 21 настай байх үедээ сургуулийнхаа дотор байрнаас нүүн гарч Jackie, Madison, Kristen, Stephanie гэх өөрөөсөө гадна 4 охины хамтаар байр түрээслэн амьдарч эхэлсэн. Энэхүү 4 охины хувьд Reagan-тэй маш дотно их сургуульд орсныхоо дараа тэрээр энэхүү охтуудтай танилцсан маш дотно найзууд болсноор найзуудаараа хамтдаа байр хөлслөн тусдаа гарахаар шийдцгээж хамтдаа амьдарч байгаа нь энэ байсан. Яг энэ үеэр Reagan Jake хэмээх найз хөвгүүнтэй байсан бэлээ. Гэхдээ тэдний ихэнх нь сургуулаа төгсгээд маш завгүй байсан тул хоёр талаасаа ярилцж агаад харилцаагаа дуусгахаар шийдцгээсэн байдаг. Угаасаа энэ үед Reagan эмнэлэг дээр дадлага хийгээд хажуугаар нь сургуулаа төгсгөөд хичээл сургуул за бүр үүнийхээ хажуугаар бас цагийн ажил гээд маш завгүй байсан тул Jake-с салаад бараг гуниглах цаг завч түнд байгаагүй. За 2017 оны 2 дугаар сарын 8-ны лавга гарагт Reagan цагийн ажил хийдэг Bodega гэх хоолны газар дээрээ ирээд оройны 9 цаг 45 минутанд ажлаа дуусгаад ажлаасаа гараад явсан. Reagan үргэлж ажилдаг газрынхаа хойд талд нь машинаа байрлуулж тавьдаг. За зөвхөн Reagan ч биш түүнтэй хамт ажилдаг бусад хүмүүс ч гэсэн адилхан газарт машинаа тавиад ажил руугаа ордог. Уг нь Reagan-ыг ажлаа тараад машин руугаа явах үед хамт ажилдаг эрэгтэй найзуудынх нь нэг нь машин руу нь хөргөж өгдөг байсан юм бэлээ. Гэхдээ энэ өдөр яагаад ч юм тэрээр ганцаараа машин руугаа явсан. Ер нь бол Reagan хаанч юу ч хийж исэн гэр бүлийнхэн болон найзуудтайгаа байнга холбоотой байдаг. Тухайн өдөр ч гэсэн тэрээр ажил дээрээ байх үедээ ажлынхаа хажуугаар аавтайгаа зурвас бичлэлцэж агаад ажлаа тараад залхыг хэмээн аавдаа хэлсэн байдаг. Гэвч оройны 10 цаг 30 минут болсон ч гэсэн Reagan аав руугаа огт залхаагүй. Тиймээс гэр бүлийнхэн нь түүнд бага зэрэг санаан зовж эхэлсэн. 10 цаг 30 минутаас эхлүүлээд Toby, Mackenzie хоёр ээлжлэн хэд хэдэн удаа Reagan руу залхсан боловч утсан дуудаад байгаа хэрнээ утсандаа огт хариулахгүй байсан бол шөнийн 2 цагаас эхлэн тэднийг залхах үед дуудлага нь шууд дууд шуудан руу нь холбогдоод байсан. Тэгэхээр ямарваа нэг байдлаар Reagan-ы утас унтарсан болж таарч байгаа. Хэдийгээр Reagan-ы гэр бүлийнхний санаа зовнил нь цаг өнгөрөх тусмал нэмэгдэжсэн ч гэсэн тэд арай илүү эерэг зүйлс бодож таамаглахыг хичээж исэн. Магадгүй Reagan найзуудтайгаа уулзаад утсан цэнэггүй болоод унтарсан байх, утсаа анзаараагүй байх гэх мэтээр сэтгэлээ тайвшруулсаар өглөө болгосон байдаг. За ингээд 2017 оны 2 дугаар сарын 9-ний өглөө болж Reagan-ы найз Kristen түүнийг сэрээхээр өрөөнд нь орж ирэх үед Reagan өрөөндөө байгаагүй. Kristen эхэндээ түүнийг өглөө эрт босоод номын сан руу явсан болов уу гэж бодсон ч түүний үүргэвч нь бол өрөөндөө байж исэн. За гэтэл цаашлаад Reagan бүр эхний цагийн хичээлдээ ирж суугаагүй. Ингээд Kristen бусад найзуудаа Reagan-тэй холбоо барьж чадахгүй байгаа талаараа хэлж бүгдээрээ цуглаад Reagan-ы ажилдаг Bodega гэх газар ирцгийн менежертэй нь уулзцаасан. За менежер нь бас л Reagan-ыг утсандаа огт хариулахгүй байгаа бүр хичээлдээ хүртэл очоогүй гэдгийг нь сонсоод энэ нэг л юм буруу байна. Түүн шиг хариуцлагатай хүн хизээж ингэж ор сураггүй
хил чимээгүй алга болохгүй гэж бодсон тул тэр дорн 911 рүү залхан Рейганыг ор сураггүй алга болсон хэмээн тэмдэглүүлж дуудлага өгсөн. За ингээд 911 утсанд дуудлага өгсөн даруйд Колумбусын цагдаагийн газраас Рейганыг эрен хайх ажлыг эхлүүлсэн байдаг. Ер нь бол иймэрхүү ор сураггүй алга болсон хүнийг эрен хайх үйл ажиллагаанд мөрдөгчүүд хамгийн түрүүнд өмнөх найз залуу аль эсвэл одоогийн үеэр хийж байгаа хүнийг нь эхлээд шалгаж үздэг. Яг энэ жишгээр мөрдөгчүүд хамгийн эхлээд Джейктэй уулзсан түүнээс мэдүүлэг авсан ба мэдүүлэг авсан даруйдаа л бараг Джейк энэ бүхэнд ямар ч холбоогүй юм байна гэдгийг бол мэдсэн байгаа. Цаашлаад Рейганыг алга болох үед Джейк найзуудтайгаа хамт байж исэн тул түүнийг Рейганы алга болсон энэхүү явдалд ямар ч хамаагүй гэдгийг нотлох хэд хэдэн гэрчүүд ч мөн байсан. За ингээд Рейганыг эрен хайх үйл ажиллагаа үргэлжилсээр байсан боловч харамсалтай нь тийм ч удаан үргэлжлээгүй. Тухайн өдрийнхөө буюу 2 дугаар сарын 9-ний өдрийн 1 цагт нэгэн эрэгтэйгээс 911 утсанд дуудлага ирсэн ба дуудлага өгсөн залуу хэлэхдээ паркт алхаж яваад эмэгтэй хүний нүцгэн цогцос олсон талаараа дуудлага өгсөн нь энэ байсан. Энэхүү дуудлагын дагуу шуурхай албаных нь тэрхүү эрэгтэйн дуудлага өгсөн газарт явж очих үед ямар ч хувцсгүй тал биеийг нь цасаар хучаад орхисон залуухан эмэгтэйн цогцос олдсон. Эхэндээ бол цагдаагийн ажилтнуудад тэрхүү эмэгтэйг хэн гэдгийг тогтоох боломж байгаагүй. Учир нь тэрхүү эмэгтэй нүцгэн байсан, дээрээс нь эмэгтэйн хувцас цүнх гээд юу ч эргэн тойронд нь байгаагүй тул ямар ч бичиг баримт үнэмлэх зэрэг биенээс нь олдоогүй. Гэхдээ цагдаагийн ажилтнууд ор сураггүй болсон нэгэн эмэгтэйн мэдээлэл ердөө өглөөх нь буюу хэдхэн цагийн өмнө ирсэн гэдгийг мэдчихсэн тул Рейганы найзуудтай холбогдсон Рейганы бие дээр ямар нэг онцгой таних тэмдэг байгаа эсхийг асуухад найзууд нь түүний биен дээр байдаг шивээсний талаар мөрдөгчдөд хэлж өгсөн. Ингээд найзуудынх нь дурсалсан тэрхүү шивээс нүцгэн олдсон цогцсны биен дээр байгаа шивээстэй яг таарч исэн тул энэхүү цогцс нь 22 настай Рейган Токсын цогцос гэдэг нь ийхүү тодорхой болсон байдаг. За Рейганы цогцыг мэдээж тэр дорн задлан шинжилгээнд оруулахаар шүүх эмнэлэг рүү илгээсэн. Задлан шинжилгээний хариугаар Рейган бэлгийн хүчирхийлэлд өртсөн гэдэг нь тогтоогдсноос гадна толгойнхаа ард талд 2 удаа буудуулан амьсгал ураасан байсан. За ингээд мэдээж ямар ч гэм зэмгүй 22 настай залуухан эмэгтэйг хэн ийм аимшигтайгаар хүчирхийлж зэрлэгээр амь насыг нь хөнөөсөн бэ гэдэг асуулт гарч ирж байгаа. Рейганы цогцос олдсны дараахан мөрдөгчөд Рейганы машиныг ч мөн хаана байгааг нь илрүүлсэн. Түүний машин нь цогцон олдсон паркаас холгүйхэн байх орон сууцнуудын дунд байрладаг машины зогсоол дээрээс олдсон байдаг. Мөрдөгчөд машиныг нь шалгаж үзэх үед машин дотроос хэд хэдэн удаа ATM-ээс мөнгө авахар оролдоод бүтлгүүцсэн баримтууд. Гэхдээ энэхүү баримтуудын нэг нь ATM-ээс $68 авсан баримт байсан. За цаашлаад 2 ширхэг татаад дуулсан тамхины ишигч мөн олсон. Энэхүү 2 нотлох баримтууд нь бол хэргийг илрүүлэхэд тус болсон хамгийн том нотлох баримтууд байсан гэж хэлж болно. Учир нь яг энэ үед Колумбусын цагдаагийн газар ер нь нэлийн завгүй байсан үе. Яагаад гэвэл 1-р сарын 23-наас эхлүүлээд хэд хэдэн удаагийн дээрмийн шинж чанартай гэмт хэрэгүүд гарсан боловч гэмт хэрэгт нь огт баригдаагүй байсан. За энэхүү гэмт хэрэгүүд нь яг ямар гэмт хэрэгүүд байсан бэ гэхээр 1-р сарын 23-нд нэгэн эмэгтэй машинаа гараажиндаа оруулж хаад гараажныхаа хаалгыг хааж амжаагүй байтал нэгэн масктай залуу гараажин дотор нь дайрч орж ирээд эмэгтэйн арт талаас толгоороо цохин унгаад бэлэн мөнгө өгөхийг шаардсан. Гэвч эмэгтэйд ямар ч бэлэн мөнгө байгаагүй тул хэрэгтэн цааш зүхтаад явсан. Үүний дараа өөр нэгэн эмэгтэй гэрээхийн урд машинаа тавьчихад машинаасаа буух үед нэгэн масктай залуу хурж ирээд хоолойд нь хутга тулхан мөн л өөрт нь бэлэн мөнгө өгөхийг шаардсан. Эмэгтэйн цүнхэнд ердөө $3 байсан тул гэмт хэрэгтэн тэрхүү $3 аваад мөн л цааш зүхтаад явсан байдаг. За цаашлаад 1-р сарын 27-нд хүүхдийн эмнэлэгт ажилладаг нэгэн эмэгтэй ажлаа тараад машин руугаа явж явах үед өнөөх л масктай залуу гарч ирэн эмэгтэйн хоолойд хутга тулгаад цүнхийг нь дээрэмдсэн. Гэхдээ эмэгтэйн цүнхэнд нь түүний ажил дээрээ сольж өмсдөг хувцснаас нь өөр ямар нэгэн зүйл байгаагүй. Үүний дараа 2 дугаар сарын 1-нд нэгэн эрэгтэйг машинаасаа бууж ирэх үед нь нэгэн масктай залуу түүн дээр ирэн буу тулгаж ягаад бэлэн мөнгө нэгсэн. Гэхдээ хохирогч эрэгтэйд бэлэн $20 байсан тул байсан $20 өгөөл явуулсан.
Харин дараагийн өдөр нь гэмт хэрэгтэн аргаа өөрчилж нэгэн эмэгтэй машин дотор орж суугаад эмэгтэйд буу тулган ATM руу явахыг шаардсан. Ингээд хохирогч эмэгтэй гэмт хэрэгтэнд картнасаа $500 бэлнээр авч өгсөн байдаг. Үүний дараа 2 дугаар сарын 6-нд бас л гэрийнхаа урд машинаа зогсоол тавьчихаад гэрлүүгөө орох гээд явж исэн эмэгтэй дээр нөгөө л нэг масктай эрэгтэй хурж ирээд буу тулгаж жагаад цүнхийг нь дэрэмдсэн ба эмэгтэйг газар дунган толгоор нь бууныхаа ард талаар хид хідэн удаа цогсон. Ингэж гэмгүй хүнд буу тулгаж буугаараа зодож нүдснийхээ дараа гэмт хэрэгтэн эмэгтэйн цүнхэнд байсан бэлэн мөнгө болох $38 л олж авсан. За дараагийн өдөр нь буюу 2 дугаар сарын 7-нд өөр нэгэн эмэгтэй мөн л ажлаасаа гараад явж байхдаа буу барьсан масктай хүнд дээрэмдүүлсэн. Ингээд үүний дараа 2 дугаар сарын 8-нд бидний мэдж байгаачлан Рейган ор сураггүй алга болж удалгүй цогцсон олдсон. Цаашлаад бусад хохирогчдын нэгэн адилаар Рейганы машин дотроос ATM-ээс мөнгө авсан баримтч мөн олдсон. Тэгэхээр Рейганыг хүчирхийлэн амь насыг нь хүнүүсэн этгээд болон хүмүүст буу тулгаад дээрэм хийгээд яваад байгаа этгээд хоёр нэг хүн байх өндөр магадлалтай гэсэн үг. За ингээд мөрдөгчөд Рейганы машин дотроос олдсон 2 тамхины ишин дээрээс гэмт хэрэгтний DNA олдох магадлалтай гэж үзсэн тул тамхины ишийг DNA шинжилгээ хийлгэхээр цааш илгээсэн байдаг. Ер нь бол DNA шинжилгээний хариу зарим үед маш удажиж гардаг. Заримдаа бүр хэдэн сарын дараа хариу нь гарах нь хүртэл энгийн л үзэгдэл. Гэтэл энэ удаад DNA шинжилгээний хариу маш хурдан гарч ирсэн. Учир нь тамхины ишин дээр үлдсэн байсан DNA айл хэдийн цагдаагийн системд бүртгэлтэй хэн нэгний DNA-тэй 99.9% таарсан байдаг. За энэхүү DNA-ийн таарсан хүн хэн байсан бэ гэхээр 29 настай Брайан Голсбигийн хэрэгтэй байсан. Энэхүү Брайан гэх хэрэгтэйг Колумбусын цагдаагийн газрынхан бараг бүгдээрээ мэддэг, маш олон удаа гэмт хэрэг үйлдчихсэн гэмт хэргийн түүхүүдтэй ийм эрэгтэй. Тэрээр бүр Рейганыг амь насаа алдахаас өмнөхөн буюу 2016 оны 11 сард 6 жил шоронд хоригдсныхоо дараа суллагдаад байсан нь энэ байсан. Түүний үйлдчихсэн гэмт үргүүдээс дурдах юм бол галт зэвсэгтэй дээрэм хийсэн, бусдын биед хохирол учруулсан, зөвшөөрөлгүй галт зэвсэг биедээ авч явсан, олон нийтийн газар үүмэн самун үүсгэсэн гэх мэт дуртаад байвал маш олон гэмт хэрэгүүд байгаа. Брайан өсвөр наснд байх үедээ 5 болон 6 настай 2 хүүхдэд бэлгийн хүчирхийлэл үзүүлэн бага насны хүүхдэд бэлгийн хүчирхийлэл үлдсэн хэрэгээр хоригдчихсэн. Үүний дараа хорих газраас суллагдчихад өөрийнхөө ээжэд хутга тулхан айлган сүрдүүлж бие махбодын болон сэтгэл санааны хүчирхийлэл үзүүлсэн хэрэгээр дахин ял авчээсэн. Харин түүний хамгийн сүүлд 6 жилийн турш шоронд хоригдох болсон шалтгаан нь Брайан 8 сартай жирэмсэн эмэгтэйг 2 настай хүүхдийнх нь хамтаар барьцаалж хүчээр машин бариулан ATM дээр зогсоож мөнгө аваад буцаад эмэгтэйн гэрт ирж 2 настай хүүхдийнхэн дэргэд ээжийг нь хүчирхийлсэн. Дараа нь хөөрхий жирэмсэн эмэгтэйг хүчээр шүршүүрт оруулж биеийг нь угаалгаад шүдийг нь ч бас угаалгасан. Ингэснээр тэрээр өөрийн DNA-г эмэгтэйн биен дээрээс арилгах чинь хэмээн бодсон байгаа. Ингээд Брайан энэхүү гэмт хэрэгээсээ болж 6 жилийн турш шоронд суужгаад 2016 оны 11 сард суллагдсан нь энэ. Үүгээр зогсохгүй Брайан 6 жилийн турш хоригдчих хугацаанд нийт 52 удаагийн зөрчил гаргаж исэн хэмээн хорих газрын тэмдэглэлээр тэмдэглэгдсэн байдаг. Мэдээж Брайаныг суллагдах үед нь давтан гэмт хэрэг үлдэх магадлалтай хэмээн шүүхээс үзсэн тул шагаанд нь байршил тогтоогч зүүлгсэн байдаг. Брайан тодорхой цагуудад өөрийг нь хариуцж байгаа цагдаагийн офицердоо хаана байгаагаа мэдэгдэж байршил тогтоогчоо байнга цэнгэлж явах үүрэгтэй. Гэтэл түүнийг хариуцжсэн цагдаагийн офицер маш хариуцлагагүй хандаж түүнийг хаана юу хийж явааг тоож авч хэлэлцээгүй. Брайан 1-р сарын 23-наас эхлүүлээд хэд хэдэн удаа гэмт хэрэг үйлдсэн. Хэрвээ Брайаныг хариуцжсэн цагдаагийн офицер Брайаныг хаана юу хийж байгааг нь цаг тухайд нь шалгаад байршлыг нь илрүүлээд байсан бол тэрхүү олон удаагийн гэмт хэрэгүүдийг Брайан үйлдээд байсан гэдгийг тэрт орон илрүүлэх боломжтой байсан байгаа. Учир нь Рейганы машин дотроос Брайаны DNA илрэх үед мөрдөгчөд Брайаны байршил тогтоогчийг нь шалгаж үзэхэд Брайан хэрэг гарах бүрт яг хэрэг гарсан газарт
хэрэг гарч явах үед байж исэн гэдг нь байршил тогтоогч дээрээс нь илэрхий харагдчихсэн. Мэдээж хэрвээ Брайан эртхэн баригдсан бол 22 настай гим зэмгүй нэг эмэгтэй аимшигтайгаар хүчирхийлүүлж амь насаа алдахгүй байсан гэдэг нь бол тодорхой. За мөрдөгчөд Брайаны байршил тогтоогчийн заасан байршлуудын дагуу хэрэг гарсан өдрийн хяналтын камерын бичлэгүүдийг шалгаж үзэхэд Брайан Реган хоёр хамтдаа Реганы машин дотор явж байгаа бичлэгүүд болоод Реган хэд хэдэн өөр ATM дээрээс картнаасаа мөнгө гаргаж авахаар оролдож байгаа бичлэгнүүд бичигдэн үлдсэн байсан. Энэхүү бичлэгнүүд бол мэдээж Брайаныг Реганы үхэлд гин буруутай хэмээн үзэж баривчлахад хангалттай нотлох баримт болж чадна. Ингээд 2 дугаар сарын 11-нд мөрдөгчөд Брайаныг хүн амны гинт хэргийн сэжигтнээр баривчлан хорьсон байдаг. За мөрдөгчөд Брайанаас мэдүүлэг авч явах үед эхний мэдүүлгээрээ Брайан өөрийгөө Реганы үхэлд ямар ч гин буруугүй хэмээн бүр бурхнаар андгаалж исэн. Тэрээр хэлэхдээ би тэр охиныг ажлаасаа гарч ирэх үед нь ажлынх нь гаднаас буу тулган авч яваад машинтай нь хамт ATM орсон. Хэд хэдэн удаа оролцсон боловч картнаас нь огт мөнгө гарахгүй байсан. Тэгэхээр нь машиныг нь хүний хөлнөөс зайдуу зогсоож агаад хүчээр бэлгийн харьцаанд орсон нь бол үнэн. Дараа нь тэр надад картнаасаа $68 авч өгсөн. Тэгээд би өөрийг нь буулгачаад машиныг нь аваад явсан. Дараа нь машиныг нь нэлээд зайдуу орхиод өөрөө цааш ганцаар явсан хэмээн мэдүүлэг өгсөн. Мөрдөгчөд Брайанаас хэрвээ чи Реганы амь насыг хөнөөгөөгүй бол хэн Реганы толгойд буудан амь насыг нь хөнөөсөн байх вэ? Чи хэд хэдэн удаа өөр хохирогчдыг дээрэмдэх зорилгоор толгойд нь буу тулган айлгаж сүрдүүлсэн байсан чинь айл хэдийн илэрч гисэн хэмээхэд Брайан энэ удаад мэдүүлгээ өөрчилж яг үнэндээ би ганцаараа тэнд байгаагүй. TJ надтай хамт байсан. Би TJ-д үртэй болохоор тэр охиныг TJ-тэй хамт дээрэмтгэр болсон. Гэтэл тэр охиныг картанд нь мөнгө байгаагүй болохоор TJ уурлан намайг тэр охинтой хүчээр бэлгийн харьцаанд ор гэж сүрдүүлсэн. Хэрэг үйлдэхэд ашигласан буу миний буу байгаагүй TJ-ийн буу байсан. Би эхнэр хүүхдүүдэд бодоод TJ-ээс айсандаа охинтой хүчээр бэлгийн харьцаанд орсон. Дараа нь TJ бид хоёрыг нэг парк руу дагуулж яваад тэндээ тэр охиныг буудаж амь насыг нь хөнөөсөн хэмээн 2 дахь мэдүүлэг дээрээ ярьсан байдаг. Цаашлаад Брайан мөрдөгчдөд охины хувцас болон цүнх төрөвч мөн хэргийг үйлдсэн гар буу зэргийг хаана байгаа гэдгийг нь хэлж өгсөн. Тэгсэн яг үнэндээ Брайан Реганы цүнх болон төрөвчийг нь авч яваад найз охиндоо Валентины бэлэг гээд бэлгэлчихсэн байсан. За мэдүүлэг өгч явах үеэрээ Брайан өөрийгөө Реганы үхэлд ямар ч гин буруугүй TJ-ийн бүхэнд буруутай хэмээн гүрийсээр байсан боловч яг үнэндээ TJ-ийг ямар ч хүн байгаагүй. Мөрдөгчөд түүнээс TJ-ийн хүний хувийн мэдээллийг асуусан боловч Брайан мэдээж айлч асуултнуудад нь хариулт өгч чадаагүй. Угаасаа тийм хүн анханасаа байгаагүй болохоор түүнд өгөх ямар нэгэн мэдээлэл байгаагүй гэдэг нь бол ойлгомжтой. За Брайаныг хоригдож явах үеэр Брайаны өмнөх эхнэр 6 настай охиных нь ээж Брайан дээр ирж уулзсан чи үнэхээр энэ гэмт хэргийг хийсэн нь үнэн юм уу гэж асуухад Брайан тийм ээ хэмээн хариулсан байдаг. Брайаны өмнөх эхнэрт тухайн үед хэллэх үг олдоогүй тул шууд тэндээс гарч яваад дахин хэдэн сарын дараа Брайан дээр буцаж ирээд яагаад ийм зүйл хийсэн юм хэмээн асуухад Брайан хэлэхдээ би охиныхоо төлөө энэ бүхнийг хийсэн. Надад мөнгө хэрэгтэй байсан юм. Миний охин бусад хүмүүс шиг элбэг амьдрах ёстой. Охинд минь юу ч тохиолдохыг би хүлээн зөвшөөрөхгүй хэмээн хариулсан байдаг. За үүнээс гадна Брайаны дотны найз нь ч мөн хоригдож явах үед нь түүн дээр ирэн үнэхээр энэ хэргийг үйлдсэн эсхийг нь асуухад Брайан мөн л тийм ээ надад мөнгө хэрэгтэй байсан юм хэмээн хариулсан байдаг. За ингээд Брайаны албан ёсны шүүх хурал 2018 оны 3 дугаар сарын 5-нд эхэлсэн. Мэдээж прокурорын талаас Брайаныг Реганы үхэлд гин буруутай гэж үзэх хэдэн 100 хуудас нотлох баримтуудыг шүүхтээр дэлгэн харуулсан байдаг. Хяналтын камерын бичлэгүүд, Брайаны шагаанд зүйлттэй байсан байрлал тогтоох төхөөрөмж, DNA тестний хариу гээд ер нь бол Брайан хэргийг үйлдсэн гэдэг нь 100% тодорхой байсан. Тиймээс Брайаны өмгөөлөгчид Брайаныг гин буруугүй хэмээн нотлох гэж шүүх хурлын үеэр огт заргалдаагүй. Эсвэргээрээ Брайаныг цаазаар авах ялаас мултлахаар оролдож байсан. Брайаны өмгөөлөгчид хэлэхдээ
Брайан бүр жаахан байх үеэсээ л хүчирхийлэл дунд өссөн. Брайаны эцэг нь маш аимшигтай хүчирхийлэгч байсан ба Брайан бага байхаасаа эхлээд аавдаа хүчирхийлүүлж, зодуулж, бүр цаашлаад маш олон удаа бэлгийн хүчирхийлэлд өртөж, аав нь түүнтэй хүчээр бэлгийн харьцаанд ордог байсан. Брайаны IQ нь ердөө 78. Үүнээс нь харахад түүнийг сэтгцийн хувьд 100% эрүүл саруул хүн гэж үзэх боломжгүй. Хэрвээ тэр ухаантай, бүх зүйлийг урдаас төлөвлөсөн, зохион байгуулалттай алуурчин байсан бол хөлөндөө зүүсэн байсан байршил тогтоогчоо цэнэглээд л зүгээд яваад байхгүй байх байсан. Тэр тусмаа хэн нэгний амь насыг хөнөөхөөр явж исэн бол ямар л хүн байршил тогтоогчоо зүгээд явж явах вдэ. Гэтэл Брайан эсэргээрээ гэрээсээ гарахаасаа өмнө бүр байршил тогтоогчоо цэнэглээд цэнэгтэй байгаа эсхийг нь шалгаж иж гарсан. Үүнээс нь харахад түүнийг төлөвлөгөөд алуурчин гэж хэлэхэд хэцүү. Тэр зөвхөн дээрэм үлдэх зорилготой бүх зүйлийг эхлүүлсэн. Гэхдээ бүх зүйл нэг л мэдэхэд буруугаар эргэчихсэн байсан хэмээн шүүх хурлын үеэр Брайаныг өмгөөлсөн байдаг. Ингээд Брайаны шүүх хурал 7 хоног үргэлжилж шүүгчид 5 цаг хуралдсны эцэст эцсийн шийдвэрээ гаргаж шүүхээс Брайаныг 22 настай Реган Токсын үхэлд гин буруутай хэмээн үзэж дав заалтах эрхгүйгээр насаар нь хорихлаар шийтгэсэн. Шүүх хурлын дараа прокурорын талаас дахин шүүхэд хүсэлт гаргаж Брайаны ялыг цаазаар авах ял болгон хөндрүүлэх талаар авч хэлэлцсэн үү хэмээн хэд хэдэн удаа хүсэлт тавьсан боловч тэр болгоно нь зөвшөөрөгдөөгүй байдаг. За энд өөр нэг зүйлийг нэмж хэлэхэд 2017 оны 5 сард Реган охины төгсөлтийн баяр болж түүнтэй хамт суралцж исэн хэдэн зуун оюутнууд өөрсдийн дипломоо гартаа авсан. Реганы гэр бүлийнхэн төгсөлтийн баяр дээр нь очиж охиныхоо өмнөөс дипломыг нь гартаж авсан юм билээ. Уг нь бол энэ үед Реган охин өөрийн биеэр дипломоо гартаж аваад амьдралынхаа өөр нэг шинэ хуудсыг эхлүүлэх гээд ад жаргалтайгаар тэнд зогсож явах ёстой байсан. Гэвч харамсалтай нь тийм зүйл болоогүй. За өнөөдрийн энэ хэргийн тухайд гэвэл гай зовлон, аюул хаанаас ч гинт гараад ирж болдог гэдгийг харуулсан ийм харамсалтай хэрэг байлаа. Та бүхэн маань бас энэ хэргийн талаар юу гэж бодож байна? Өөрийн хувийн бодлоо доор сэтгэл хэсэгт үлдээж бусадтайгаа мөн хуваалцаарай. Өнөөдрийн та бүхэндээ ярьж өгөхөөр бэлдсэн бичлэг маань энд хүрээ дуусж байна. Миний оруулдаг бичлэгнүүд таалагддаг бол лайка дараарай, subscribe дараарай. Хажууд нь байгаа хонхон дээр дарах юм бол намайг шинэ бичлэг хийх болгонд та бүхэнд мэдээлэл очих болно шүү. Ингээд дараа 7 хоногийн мегмар гарагт шинэ дугаараар уулзтлаа. Түр баяртай.